자, 삼부참모. 자, 이노트링. 자, 민디 고르기. 다 주대. 자, 오늘들은 상고기 한 도름 기주인비. 그게 또가 달 때리. 자, 인디킹 이딘 섹션으로 상고기 한 도름 기주 배피에서 비틀 자득. 자, 들은 데를 비틀 이거 자꾸 그렇게 힐웨 타. 바이니 제일 악추가 보고. 자니 자생기인 허유 지긴 눈때 니즈 딜 바이리 갑스 악추. 다 보슴추대 배악 보스노. 자, 오를 힐웨. 자, 타니 자생. 자, 바이 만 치즈. 인 사이 바이 아오이 기초. 인 사이 두근이 바이 아오. 자, 허유 지긴 자생기인 눈때 기스슈. 디메 디켈 이른 지. 이른 사이 두춘 하운 사이 지일대. 아, 사다 없을 때 두춘 하위 아로 허유 도와시다. 디메. 일절 히도 짠이 보름 어릴적으로 고로 아름니 타오 사이 두름이 자신태 매제치 타인 바이리 가흐네 자아자 치실을 마시 아오이 그쵸 되겠어 길에 타 마시 아프쳐 가오소 타니 마시니 운이 있둥 타니 자신기 고름 사리 니일빌때 니스스 무도 다들 마시니 가쳐오노 오를 히도 짠이 가아 바삭 니 유슨 사이 두름이 마시 아오이 그쵸 되 고름 사리 니일빌 기득신 사르다 다 3 сая төгрөгийн цалинтай болов энэ 9 сая төгрөгийн машин авч болно гэсэн үг. Тэгэхээр бид нар энэ дээр юу ч хар юу бодогдож байна гэхээр бид нар ийм цалин байхгүй ээ. Надад өвшөө орлого байхгүй ээ. Цалин маань ерөөсөө ийм байна. Гэхдээ хамгийн түрүүнд бид нар юу бодогдож байна гэхээр нөгөө банк маань бодогдож байна гэсэн тийм ээ. Яршиг зүгээр нөгөө 8% зээлэг аваад энэ 90 саяын байр авчи. Тэгээд насан туршдаа төлөө дуусгая. А машины лизинг авчи. 9 сая төгрөгийн лизинг авчи яшиг. Тэгэл төлөө дуусгая. Яг ийм бодолд орж ирдэг. За тэгээд банкнд ороод ирэхлээрээ яах вэ? Хүн нөгөө машин аваад байранд ороод ингээд нэг сайхан аз жаргалтай юм шиг байх боловч та нөгөө банкны асуудалд ордог. Та магаш таны амьдрал юу тохиолдох хинч мэдэхгүй шүү дээ, тийм ээ? Өвдөж болно, ажлын чадваргүй байж болно, янз бүрийн асуудал үүсэх бүрэн боломжтой байдаг. Тэгэхээр бид нар яах вэ гэхээр юу ч эдийн засагч нараа зөвлөж байгаа гэхлээр та өнөөдөр нэг орлоготой орлогын их хөсөлтэй бол хоёртой бол зарлаг гаргадаг хөрөнгийг ерөөсө худалдаж авах шаардлага хэрэггүй. Бид нар цалинга буухлээр нүсдэхийн хөвөрлөөр л нэхэстэй. Оо энэ ч хоо юм бай, тэр ч хоо юм бай гэж нэг бахан хэрэгтэй хэрэггүй юм авцрал гэртээ ингээд аваалал хоёр зүгтээ ахад гуравдахыг аваал хоёр буталтай ахад гуравдахыг аваад жишээлбэл ингээд явдаг хэрнээ тэр маань эцээ эцэс тэр хэрэглээ яг хөө хэрэглээний юм бол байж болно л да. Тэгтээ одоо нэг зарлаг гаргадаг тийм хөрөнгийг авахд бол айлт бол маш их одоо нэг асуугаа ороход маш их муухан нөлөөлж байдаг. Тэгэхээр бид нар орлого оруулах тийм хөрөнгийг бид нар өнөөдөр одоо тэр акцийг бий болгочих хэвээр. Та 1 жил нэгийг хийчих, 2 жил 2 акцийтай болчих, 3 дахь жилдээ 3 дахь акцийгаа үсгэж. Ингэж айл 2-оос 3 акцийтай байж та энэ банкны санхүүгийн одоо энэ зээлийн нөө аалсны шүлснээс гарах юм боломжтой байх боломжтой байх юм байна. Тийм үү? А тэгэхээр бид нар ер нь бодоод үзэхэд тийм шүү дээ. Одоо насан туршдаа нэг банкны зээлийг 20-оос 30 жилээр за хамгийн баг нь 15 жил гэж бодлоо одоо. Чигэд бол тийм байна шүү дээ, тийм ээ. 15-аас 20 жил, 30 жил. Тэгээс сар болгоно нөгөө цалин авдаг нөгөө хүүгээ төлөөл эхэлдэг. Гэтэл та гэрээнд ажилгүй болдог. Яг л нөгөө банкны маань айлтар өр ширэнд орооцолтод эхэлдэг. Нөгөө шүүхийн шилдэг гүцэтгэл нөгөө байрын чухал хураагаад авчихсан. Нөгөө урд нь төлжээсэн мөнгө маань хүчингүй буцааж бидэрт ерөөсөө нэгч төгрөг олддоггүй. Тийм ээ. Тийм болохоор бид нар ерөөсөө энэ зээлийн асуудлаас бол маш ангид байжж аль болохоор өөрөх гэртээ өөр юм гэсэн орлого оруулж идэг, цалингаас гадна орлого оруулж идэг тэр активыг бий болгохыг л энэ дэр бас дахин давхар хэлээд байна. Зээл авах гэж битгий яарач юм. За жишээлбэл банкны зээл аваад одоо ганц байрыг насан туршдаа төлөө дууслаа нэг байр яг уу банкныхаа зээлийг төлөө дууслаа гэж бодъё л до тийм ээ. Гэтэл танаа 2-оос 3 4 хүүхэдтэй байх юм бол тэр байрыг чинь нэг л хүүхэд нь өглөөд аваад үлдэн бус нь яах юм болж байна гэдэг ийм асуулт гарч ирж байгаа юм тийм ээ. Тэгэхээр бус хүүхдүүдтэй та юу үлдэх вэ? Насан туршдаа хөдөлмөрлөд ганцхан хүүхэдтэй ганц орон сууц үлдээх үү? А эсвэл өшөө өөр орлоготой болж ийж тийм ээ? Орлогын их үсрэлтэд болж ийж тэгжээш нөгөө олон хүүхдүүдтэй зохимжийн одоо хөрөнгө үлдээх үед л өв хөрөнгө үлдээх үедгийг л сайн бодох хэрэгтэй юм шиг байна. Тэгэхээр хүн санхүүгийн мэдлэггүйгээс болж маш их алдаа гаргадаг, бие ч гаргаж ирсэн. Тэг тийм болохоор хүн санхүүгийн мэдлийг амжилт сайн
судалж одоо энэ YouTube-ээр одоо янз бүрийн юмыг сайн судалж ах, үзэж ах хэрэгтэй юм билээ. Хүний айл өрхийн хамгийн их эмзэг асуудал чинь ерөөсөн мөнгнөөс л болчихдаг тийм ээ. Мөнгөгүй шийдэж чадаагүй асуудлууд бидэрт хүн болгонд байдаг. Тэрнээсээ гарахын тулд бид нар яадаг нөгөөх нь нэг мэтгэл нөгөө мөнгө рүү хальцсан байдаг. Мөнгнөөс болж аваа нөхөр муудалцсан, ах дүүндэр муудалцсан, хамаатан сад нь муудалцсан. Тийм болохтой бид нар энэ санхүү мэдлэг, энэ алтан дүрмүүдийг их сайн мэдж ах хэрэгтэй юм уу гэж ингэж энэ дэр би таадтай. Өнөөдөр энэ сэдвээ ярих гэж бодлоо. За тэгээд активтэй би актив үүсгэж санхүүгийн мэдлэгтэй үүрх гэрээ сайхан авчрах ийм бодлыг л таадтайг уулзах юм аа. За тэгээд баяртай. Энэ өдрийн сайхан өндөр өндөр шарай. Баяртай.